Баянга хорооны дарга эрх мөшүүдээ та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Монгол Улсын батлан боолгын хууль тогтоомжийн шинэчлэлт төрөөс батлан гаргасан бодлогын томоохон баримтчгуудад нийцүүлэн Монгол Улсын хууль тогтоомжийг 2020 урт болсонгүй болгож үндсэн чиглэл тусгацсны дагуу батлан хамгаалах болон эрүүл мэндийн асуудал хэрэгсэн төрийн захиргааны төв байгуулгаас уламжлалсан эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг та бүхэн танилцуулж байна. Энэ хуулийн төслийг боловсруулах эрхцээ үндэслэл нь Улсын хурлын 2015 оны 85 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсын батлан боолгох бодлогын үндэс баримт бичигт цэргийн албаа хаах, цэргийн анги байгуулгад гэрээгээр ажиллах зэрэг албаах нөхцөлийг бүрдүүлэх нийгмийн баталгаа ханх эрхцээ орчныг боловсрангуй болгоно гэж заасан. За мөн зөвшөөрөгчний тухай хуулийн 800 зүйлийн 3 дахь хэсэгт зөвшөөрөгчний нэгтгэл анги байгуулга салбарт ажиллаж байгаа иргэний эрх ашигын байдлыг холбогдох хууль тогтоомжоор зохицуулна гэж заасан. Энэ бүхэнтэй нийцүүлээд зөвшөөрөгчний анги байгуулгын болон хилийн отрядын эмнэлгийн анх шатны тусламж үйлчилгээ үзүүлдэг энгийн эмч ажилтан албан хаагч нарын нийгмийн баталгааг сайжруулах зорилтыг хэрэгжүүлэхэд чиглэж байгаамаа. Хуулийн төслийн үзэл баримтлал зааснаар эрүүл мэндийн ажилтны нийгмийн баталгаатай холбогдох харилцаан зөвшөөрөгчний анги байгуулгын болон хилийн отрядын эмнэлгийн анх шатны тусламж үйлчилгээ үзүүлдэг энгийн эмч ажилтан албан хаагч нарын нэг удаагийн мөнгөн тэтгэмж төрөөс мэрэгжил дээшлүүлэх боломжийг хангахтай холбогдсон зохицуултыг тусах юм а. Тухайлбал эрүүл мэндийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-2-т анхны тусламж үйлчилгээ үзүүлэгч тусгай амлагт 10 ба түүнээс дээш ажилласан эмнэлгийн мэрэгжилтэн эрүүл мэндийн бусад ажилтны тэтгэврэл гаргахад нэг удаагийн мөнгөн тэтгэмж олгох 29-5 дахь хэсэгт анхны тусламж үйлчилгээ үзүүлэх тусгай амлагт тасралтгүй ажиллаж байгаа эмнэлгийн мэрэгжилтэнд 3 жил тутамд нэг удаа 6 сарын мөнгөн тэтгэмж олгох. Мөн зүйлийн 29-8 дахь хэсэгт анхны тусламж үйлчилгээ үзүүлэгч тусгай амлагт 5 ба түүнээс дээш ажиллаж байгаа эмнэлгийн мэрэгжлийн мэрэгжил дээшлүүлэх сургалтад хамруулахтай холбогдсон харилцаануудыг тусгасан байдаг. Хуулийн төслийг батлан болох юм эрүүл мэндийн яам зөвчнө жанжиштаб харийн анги байгуулгын төлөөлөөс бүрдсэн ажлын хэсэг боловсруулсан. За төрийн захиргааны төв байгуулгуудаас яамд санал авахд 100% дэмжсэн болно. За энэ хуулийн төсөлд хил хамгаалагч байдал ерөнхий газар төрийн бус байгууллагуудаас холбогдох саналыг авч цэргийн төв эмнэлгийн дэмжлэгээр эмч сувилагч нарын дунд хилцүү зохион байгуулсан саналыг нь тусгасан байгаа. Иргэд олон нийтээс сахим хэлбэрээр санал авах зорилгоор хуулийн төсөл холбогдох материалыг яамны сахим хуудсанд байрлуулж танилцуулсан санал авсан. Эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулснаар тусгай эмнэлгийн зохицуултад хамаардаг байгууллагуудын анх шатны тусламж үйлчилгээ үйлчлүүлэгч эмнэлгийн энгийн эмч ажилтан албан хаагч нарын нийгмийн баталгаа хангах боломжуулдаж анх лавлгаа шатлын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа субъектуудын эрх зүйн байдал хөтлбөрийн ажиллах нөхцөл хангах хуулийг зөв хэрэглэх эрх зүйн орчим сайжирна гэж үзэж байна. Энэ төсөлтэй холбогдуулаад бусад хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт орохгүй хуулийн төслийн 29-8 заасантай холбогдсон гарах сардлыг төсвийн ерөнхийлөгчийн захирагчийн батлагдсан төсөвт багтаан хэрэгжүүлэх боломжтой юм а. Тийм учраас хуулийн төслийг хилцүүлж дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.